Батмын нутгийн чөлөөт. Улсын хурлын дарга ирэх юм шүү дээ. Монгол улсын ерөнхийлөгч Монгол улсын үндсэн хуулийн 33 дугаар зүйлийн 1-р хэсгийн 5, Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 14-р зүйлийн 14-3, дипломат албаны тухай хуулийн 16-р зүйлийн 16 нэгдүгээр хэсэгт заасныг тус тус үндэслэн Монгол улсаас Америкийн нэгдсэн улсад сууга онц бүгд бүрэн эрхт элчин сайд Ён Отгон баярыг эгүүлэн датах тухай асуултыг зөвшөөрсөөр танилцуулж байна. 1. Монгол улсын төрийн албаны тухай хуулийн 37-р зүйлийн 37-гийн 1-2-р хэсэгт төрийн албаа агчин өргөсөн тангарагтаа үнэнж байж нийтийн ашиг сонирхол захирагдах үүрэгтэй. Мөн 37-р зүйлийн 37-гийн 1-3-р хэсэгт эх орон ард түмнийхэн тусын тулд иргэний ёсоор үндэсний язгуур ашиг сонирхол захирагдан өөрт олгогдсон бүрэн эрхийнхээ хүрээнд ажиллах үүрэгтэй гэж тус тус заасан. Гэвч элчин сайд Отгон баярын томлогдсон ажилласан сүүлийн 3 жилийн хугацаанд хоёр орны худалдааны эргэлт, эдийн засаг, хөрөнгө оруулалт, эдийн засгийн хамтын ажиллагаанд дорвитой өөрчлөлт гарсангүй. Эдийн засгийг сэргээх малчин ард иргэдийн амьдралыг сайжруулах чухал үүрэгтэй Монгол улсын ноос ноолорн бүтээгдэхүүнийг Америкийн нэгдсэн улсын зах зээлд татварын хөнгөлөлтөд экспортлох боломж бүрдүүлэх 3-р орны худалдааны тухай хуулийн төслийг Америкийн нэгдсэн улсын хууль тогтоох байгууллагаар батлуулах талаар элчин сайд хангалттай санаачлаг мөн гаргаж ажилласангүй. Тухайлбал 2017-2019 онд сонгогдсон ажилласан Америкийн нэгдсэн улсын 115-р конгресс, 2019-2021 онд сонгогдсон ажилласан 116-р конгресс хуулийн төслийг тус тус хариуцсан төлөөлчийн танхимын төсвийн байнгын орон дарга удирдлага, сенатын танхимд хуулийн төслийг хариуцж байсан санхүүгийн байнгын орон дарга удирдлагатай элчин сайд 3 жилийн хугацаанд нэг ч уулзалт хийгээгүүр барахгүй уулзах хүсэлч мөн гаргаагүй байна. 2018 онд итгэмжлэгч жуух бичиг гардуулахтаа Монгол Улсын ерөнхийлөгчийн зүгээс тусгаалan даалгасан эдийн засаг бодиттой өсөлт авчрах ёстой дээрх ажлын биелэлтийг үр дүнгээр шаардна гэж хэлж байсан. Бодит ажлын биелэлт газар дээр ийм байтал элчин сайд Отгон баяр нь олон нийтийн сүлжээгээр хуулийн төслийг батлуулах чиглэлээр ихэд мэрийн ажиллаж байгаа мэтээр нийтэд төрөгдүүлсэн мэдээлэлч арга цаасаар 3 жил өнгөрөөсөн байна. 3-р үрсийн худалдааны тухай хуулийн төслийг энэ оны 1-р сард бүрэн эрхээ хэрэгжүүлж эхэлсэн 117-р конгресс дахин өргөх ёстой өргөн барих ёстой атал мөн л элчин сайд Отгон баяр одоо хүртэл энэ тал дээр дорвитой арга хэмжээ гаргаж ажилласангүй. 2. Төрийн албаны тухай хуулийн 37-р зүйлийн 37-гийн 1-10-р хэсэгт төрийн жинхэнэ албаа агчид төрийн албаны шалтгаан бүрэн эрхээ хэрэгжүүлэхдээ улс төрийн аливаа нөлөөлөлд автахгүй төвийг сахих хэвлэл мэдээлэлчлэл төр засгийн бодлоготой холбогдулсан холбогдсон асуудлаар зөвхөн албан ёсны байр суурийг илэрхийлэх дипломат албаны тухай хуулийн 11-р зүйлийн 11-13-р хэсэгт дипломат ажилтнаа Монгол улсын төр засгийн бодлоготой холбогдсон асуудлаар зөвхөн албан ёсны дүгнэлт байр суурийг илэрхийлэх мөн зүйлийн 4-р хэсэгт сууга болон хавсан сууга орны хууль тогтоомж үндэсний ёс заншлыг хүндэтгэх дотоод хэрэгт нь олцохгүй байх гэж түүнчлэн дипломат ажлын сахилгын тухай дүрмийн 38-ын 4-р хэсэгт хэвлэл мэдээллийн хэрэгтэр болон цахим хуудас хувийн сошиал хаяг зэрэг олон нийтийн сүлжээний нэршлиг төрийн бодлоготой холбоотой асуудлаар хувийн байр суурь улс төрийн үйлс бодлоо илэрхийлэхгүй байх зэрэг тус тус маш тодорхой заасан байна. Гэтэл элчин сайд Отгон баяр Монгол улсын байгалийн баялагын орлогын нэр бүхий улс төрчид гадаадад ошоо дансанд байрлуулсан байж болзгүй асуудлаар Америкийн нэгдсэн улс Нью-Йорк мужид явагдаж буй шүүхийн маргааны талаар сууга улсынх нь хуулийн байгуулалтын шийдвэр эцлэн гараагүй байхад олон нийтийн сүлжээнд 2021 оны 2-р сарын 3-ны өдөр хэд улс төрчсөн нэгдлийн байр суурийг илэрхийлсэн дипломат албаны тухай хуулиар хүлээсэн үүрэг болон төрийн албаа агчийн ёс зүйд нийцгүй байна гэж Монгол Улсын ерөнхийлөгч үзэж байна. Иймд Монгол улсаас Америкийн нэгдсэн улсад сууга онц бүгд бүрэн эрхт элчин сайд Ён Отгон баярыг эгүүлэн датах асуудлыг зөвшөөрч санал хургуулж байна. Анхаарал хандуулсанд баярлалаа.